дараагийн нэг миний одоо хийх гээд байгаа дүгнэлт бол байна шүү дээ. Ерөөсө хүн болгон адилхан гэдэг дотор эрэгтэй эмэгтэй хоёр хүнд бол одоо физиологийн талаасаа ганцхан нөхөн үржихүйтэй холбоотой ялгаа байна. А тархин дотор бол ямар ч ялгаа байхгүй. Эрэгтэй эмэгтэй хоёр хүний хооронд. Нэг л биохимийн үйлдэл явагдана, нэг л цахилгаан гүйлтэл явагдана. Ямар ч ялгаа байхгүй. Ганцхан ялгаа бий тэр нь эмэгтэй хүний тарих эрэгтэй хүнийхээс хэмжээгээр 10% бага. Ягаад гэвэл эмэгтэй хүн эрэгтэй хүнээс бие масс, body mass уу бие массаараа дунджаар нэг 15-20% жижигхэн. Тэ мэ? Тэгээд тэрнтэйгээ холбогдуулаад нөгөө muscle mass уу одоо булчин шөрмөс багтай, биеийн жим багтай тэрнээсээ уялдаад тархины хэмжээ 10% жижигхэн болохоос биш. 10% жижигхэн болохоос биш. Бус бүх юмараа адилхан. Тэгээ энэ өөрөө бид нарт бол их тийм сонир сонсогдоод байж магадгүй л дээ, тийм ээ. Үгүй ээ, эрэгтэй эмэгтэй хоёр хүн өөр штэ гэж. Тэгэхээр би дахиад хэле. Хүүхэд гаргах нөхөн үржихүйн талаас л ялгаатай болохоос биш. Бусдаараа ялангуяа энэ оюун санааны чадах талаасаа бол байглаасаа бол яг адилхан өгдөгтэй байна. А юу нь ялгаатай болчиход байна вэ гэхээр хүүхэд төрөнгүүд та бид нар нийгмээрээ ялгаа гаргаж өгöd байгаа. Соёлоороо. Соёл гэдэг нь соёл урлаг гэдэг утгаараа биш. Зан заншлаараа ялгаа гаргаж өгöd байгаа. Жишээ нь одоо юу гэдгийг ингээл хүүхэд эмэгтэй хүүхэд төрөл байж атал ухаан орохт л одоо ээж нь хоолоо хийгээл өөрөө хүүхүүлэл хүүхдээ асраал годомжнаас дэлгүүрээс одоо баахан хоол цуглуулж ирээл хоолоо хийгээл нөхөр хүүхдээ хооллол ингээд ахлаэр эмэгтэй хүүхэд бол за би ийм л юм хийх ёстой юм байна гэж ойлгож. А эрэгтэй хүүхэд нь болохоор эмэгтэй хүүхэд ийм л юм хийх ёстой юм байна. Тэгээс үлд бид нар дээр нь өшөө бүр ингээд задлаад өгч. Эмэгтэй хүний ажил. Эрэгтэй хүний ажил. Эрэгтэй хүн одоо юу гэдэг гэрийнхээ хогийг асгах юм бол пөө эрэгтэй хүний ажил биш наач одоо болох. Бур баларлаа. Хог асгаж болохгүй. А эмэгтэй хүн одоо тэгж болохгүй. Ингэсээр хагаад бид нар энэ нөгөө нэг одоо бидний тэмцэх гээд байгаа энэ проблемуудын суурийг тавиад байна гэж би хараад байгаа юм аа. Тэгэхээр энэ өөрөө энийг бид нар ойлгоод энэ оюун ухаан тарих эсийн хэмжээнд бол эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хооронд ялгаагүй гэдгийг бид нар ойлгочих юм бол энийг алхам алхамдаа засч янзлах хэрэгтэй байна. За дараагийн миний нэг хэлэх гэсэн юм бол энэ гол санаа бол ерөөс юм сурахгүй хүүхэд гэж байхгүй. Энийг бол шинжлэх ухаан энэ neuroscience нотолчиход байгаа. Юм сурахгүй хүүхэд гэж байхгүй. А энийг юм сурахгүй байна гэдэг хүүхэд өөрийгөө би юм сурахгүй байна эсвэл нэг хэсэг нь би юм сурах юм байна гэж ойлгох төвшөнд нь та бид нар эцэг эхчүүд багш нар та бид нар томчлол хөрөгчөд байгаа. А хүүхэд бол анх төрөхтэй бол бүхэл юмыг сурах сонирхолтой байгаа шүү дээ. Хүүхдээс илүү сониуч амтан байхгүй. Аа бүх юмыг оролдоол амаал үнхээл ерөөсөө ингээл хорвоо ёсонцтой танилцаал тэгж ингээл бүр ерөөсөө бүр сууж одоо тэр их энерги хааш нээх одоо тэгэл нөгөө хүүхэд сургуульд ордог. Сургуульд ороод нөгөө тоглож исэн бүх юмыг чөлөөтэй танилцаж ойлгож исэн хүүхдийг бид нар яах вэ? Партнер дээр ингээс суулгах чинь. Тэг хажууд нь хүүхд суулгана. Хөдлөл болохгүй. Болохгүй. Ярьж болохгүй. Багшийн асуултанд хариул. Ингээсээр хагаад нөгөө хүүхдийн нөгөө хүүхд чинь сургуульд орох юм сурна гэж бодож байгаа шүү дээ. Юм сурна гэдээ ороод ирэхлээр юм сурна гэдэг чинь ястаа аюултай юм байт юм байна. Ингээс суучдаг юм байна. Юм ярьж болдгоо юм байна. Өөрийнхөө тухай юм ярьж болдгоо юм байна. Хүний тухай юм ярьж болдгоо юм байна. Багш л юм асуулт хэлэх ёстой юм байна гэд ойлгочихлоо. Эхнээс нь бүр нэгдүгээр ангиас нь бид нар юм сурна гэдэг шал уйтгартай ажил байна гэдэг ойлголтыг төрхөнд нь бүр ингээд гүнзгий шигдээгээд өгчөж байгаа. Тэгээ нэгэнтээ ингээд шигдээгээд авсан бол нөгөө хөгчин бол сургуулаасаа залхна. Тэ мэ? Залхна. За дээр нь ингээд нөгөө материалаар балбаад эхлэх юм бол бүр залхна. Ингээсээр хагаад бид нар хорвоо ертөнцид байж болдог хамгийн их юм сурах сонирхолтой хамгийн сониуч хамгийн их одоо ертөнцийг танин мэдэх сонирхолтой амтныг барьж аваад 1-2 жилийн дотор ямар ч сурах сонирхолгүй амтан болгоо ачиж байгаа. Нөгөө хичээлийнхээ ачааллаар дүүрсэн анги дүүргэлтээр цагаараа гэдэг ингээд нөгөө амтныг бол нөгөө хүнийг бол ерөөс юм сурах сонирхолгүй болгож байгаа. Энийг бол хэдүүлээ бодмор байгаа юм аа. А тэрнээс биш бол юм сурахгүй хүн гэж бол байхгүй. За харин энэ дотор бол хүүхдүүд хоорондоо ялгаатай тийм ээ бид нар мэдж байгаа шүү дээ нэг адилхан хүүхд гэж бол бүгдээрээ байхгүй тийм байсан бол бүгдээрээ гарч ирээл бүгдээрээ зэрэг сураад явчихна а хүүхдүүдийн хооронд хүний хооронд ямар ялгаа байгаад байна вэ гэвэл
энэ интеллект ялгаа байгаа. Интеллект гэдэг нь болохоор нөгөө ухаантай гэдэг утгаараа биш. Энэ юмыг ойлгож хүлээж авах нөгөө олон янзын аргууд байгаа. Тэ мэ? Олон янзын аргууд байгаа. Олон янзын хэлбэрүүд байгаа. Тэгэхээр энэ хэлбэрээр хүмүүс янз янз байна гэж. Энийг бол бас шинжлэх ухаан тогтоочод байгаа. Энийг одоо тогтоосон хүн бол энэ Ховард Гарднер гэдэг Харвардын босрлын их сургуулийн профессор. Тэгээ энийг бол multiple intelligence гэдэг. Гэхдээ intelligence гэдэг дахиад хэлээ нөгөө юм сурах одоо нөгөө чадвар юм уу ухаан оюуны потенциал гэж бити ойлгоорой. Энэ бол 8 төрлийн интеллект байна гэж үздэг байгаа. За нэгдүгээр visual spatial. Энэ болохоор хараагаараа буюу орон зайны мэдрэмжээрээ нүдэрээ баримжилж юм сурдаг одоо илүү тийм юу гэмдэ давуу талтай гэх юм уу тэр хэсэг нь илүү хөгжсөн хүмүүс байгаа. Тэгэхээр хүн бол ингээд юу гэдэг яг энэ 8 төрлийн яг нэгээр нь л дагнаад юм сураад байна гэж байхгүй шүү дээ тийм ээ. Хоорондоо хослно. Зарим нь 3 4 нь байна, зарим нь 5 6 нь байна, зарим нь нэг нь огт байхгүй гэдэг. За дараагийн нэг нь бол энэ linguistic verbal буюу ярьж сурдаг хүмүүс байна. Яриа сонсоод байх юм бол тэрийг илүү сураад байдаг интеллекттэй. Дараагийнх нь бол interpersonal буюу хүнтэй харилцаж юм сурдаг хүмүүс байна. Хүнтэй харилцаж. За тэрний дараагийнх нь бол intrapersonal буюу ганцаараа байж юм сурвал илүү сурдаг хүмүүс гэж байна. За logical mathematical буюу одоо логик математикийн аргаар юм сурдаг хүмүүс. Хүмүүс жоохон хүн. За дараагийнх нь бол musical гэдэг одоо нөгөө хөгжим, сэтгэлийн хөдөлгөөн, авиагаараа илүү сурах сонирхолтой тэр төрлийн интеллект нь хөгжсөн хүмүүс гэдэг. За тэгээ bodily kinesthetic буюу одоо биеийн хөдөлгөөнөөр илүү сурдаг хүмүүс гэж байна гэж байна. За тэгэхэд naturalistic буюу одоо ингээд байгаль ертөнцтэйгээ харьцаж сурдаг хүмүүс байна гэдэг. Энэ олон төрлүүд байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ бол одоо юу гэдэг нэг төрөл нь бол нэгээс илүү ухаантай ч гэдэг юм уу нөгөөх нь дотоод ухаантай гэдэг үг ерөөсөө биш. Хүн дотор та бид нар дотор энэ интеллектууд бүгд хоорондоо холилдоод байж байгаа. Холилдоод байж байгаа. Тэгэхээр энийг л одоо бид нар мэдж ойлгож тэрэнд нь тааруулж яаж юм хөрөхүү эцэг эхэд нь тэрийг яаж ойлгох уу гэдэг асуудал чухал болчиход байгаа юм аа. Зүүн талд бол тархины оо мэдрэлийн эс байна. Тэрний яг ажиллаж байгаа эсийн зураг тийм ээ. Яг тэр нэг цэнхэр голдоо нэг тод гэрэл асаад байгаа нь энэ бол нэг эс ажиллаж байна. Энд энэ нөгөө шарууд ингээд судлууд нь болохоор холбоосууд тийм ээ. Энэ эс одоо ингээд нэг эс бол дундчаар оо багада 1000 ихтэй 15000 холбоос юм гэж байгаа. Холболт юм. Нэг эс. Тэгэхээр 100 тэрүүн эс байна гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр нэг эс нь 1-ээс 15000 уу дундчаар 7000 холболт хийх юм бол хүний тархинд 125 триллион холболт зөвхөн духны хэсэгт. Зөвхөн духны хэсэгт 125 триллион холболт их болцоо байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл хүний оюун ухаанд хэмжээ байхгүй. Хязгаар байхгүй. Юм сурахгүй байх гэж байхгүйгаас гадна ерөөсөө хэмжээ байхгүй. Хязгаар байхгүй. Юу л бол юу сурж болно? Сайныг сурна, мууг сурна, зөвийг сурна, ном сурна, хөгжимд сурна, альч насандаа сурна. Энэ их чухал юм байна. Тэгээ энэ хажуутлынхын зураг нь болохоор манай одоо та бидний энэ амьдарч байгаа галакси сүүн зам галаксигийн зураг. Сүүн зам галаксигийн зураг. Сүүн зам галаксид 100-аас 200 тэрбум од байна гэж байгаа. Тэгэхээр хүний тархинд 100-аас 200 тэрбум мэдрэлийн эс байгаа байхгүй юу? Тэгэхээр өөрөөр хэлвэл тэр бидний хизээч одоо зах хязгаарыг нь ойлгохгүй хөрөхгүй тэр их огторгуутай адилхан хүний толгойд тийм их орон зай байна аа. Тийм их потенциал байна аа. Тэгэ зург нь хүртэл яг адилхан. Зург нь хүртэл яг адилхан. За тэгэд хамгийн сүүлд нь нэг санаа хэлэх гэсэн юм аа. Тэгээ эндээс ингээд харахаар та нар бол гайхчихж магадгүй л дээ. Гэвэл бүхэл хүний эсийн холболтууд нь яг адилхан л юм бол, эрэгтэй эмэгтэй нь адилхан л юм бол, тэгэд нийгмийн соёлын нөлөө нь адилхан л юм бол, яг нэг орчинд байгаа, нэг нийгэмд байгаа, нэг соёлын орчинд байгаа хүмүүс янз янз байж штэ, янз янз сураад байж штэ гэх тийм ээ. Энэ тэгэхээр энэ дотор бол нэгдүгürt гэр бүлийн нөлөө. Гэр бүлийн нөлөө юм. Хамгийн чухал. Ягаад гэвэл хүүхэд төрхөөсөө эхлээд юм сурж яддаг учраас орчноо хараад аав ээж нь ном уншаал байж ах юм бол аа ном унших хэстэн байна гэж ойлгоно.
аав ээж нь хүүхдийнхээ хажууд арх уугаад зодолтоо дах юм бол арх ухстай байна, зодолдох юм байна гэж хүлээгээл авчна. Тэгэхээр энэ гэр бүлийн орчин нэгдүгээр. За хоёрдугаар тухайн нийгэм дотроо хүмүүс зарим нь ингээд амжилтанд хүрээд зарим нь амжилтанд хүрэхгүй байж тээ тийм ээ. Тэгэхээр энэ амжилтанд хүрээд юм сураад амжилтанд хүрээд байгаа хүмүүс сурахгүй байгаа амжилтанд хүрэхгүй байгаа хүмүүс хоёрын хоорондын ялгааг энэ сэтгэл судлал олон янзаар туршиж үзээд сүүлдээ бол хамгийн сүүлдээ ямар дүгнэлтэнд хүрээд байгаа вэ гэхээр энэ нэг үгэнд учир байна гэдэг. Нэг үгэнд. Тэр нь бол одоо Японд янзанзын нийгэм янзанзаар хилээд байгаа. Энэ бол хамгийн их хэрэглэгддэг нийгэм нь бол Японууд гамбару гэж үг. Гамбару. Энэ ханцтай, ханз нь болохоор ингээд эхнийх нь болохоор одоо миний ойлгосноор шүү. Би одоо ханз мэдэхгүй учраас надаа ханз мэддэг хүний тайлбарснаар бол эхнийх нь бол зогсох, хоёр дахь нь бол хатуу. Хатуу зогсох гэсэн. Хатуу зогсох. За энэ бол зүгээр ерөнхий санаа нь болохоор хэцүү байсан ч гэсэн ерөөсөө зоригтой хүрэхин төлөө тэмцэх ёстой, зүтгэх ёстой, өдөр шөнөгүй ажиллах ёстой. Өөрөөсөө шалтгаалж бүхнийг хийх ёстой гэсэн тэр утга санааг агуулсан юм байна. Гамбару гэдэг. Манайхаар бол одоо төсвөр, хатуужил, одоо хөдөлмөр гэдэг юм уу ийм утгатай үг. А тэгвэл энэ гамбару гэдэг бол зүгээр одоо энэ санааг агуулж зогсоог. Энэ бол бүр философи ойлголт. Зен буддизмын философи ойлголт. Тэгэхээр ингээд тесээ төвчээдэ гэдэг тэр пассив буюу одоо хүлээцтэй хандаад тесээд одоо ингээд байгаад дэ гэсэн утгатай үг биш. Тэр үг нь бол Япон хэлэн дээр гаман гэж үг байгаа юм байна. Гаман. Энэ бол бас зен буддизмын философийн ухагтун. Тэр нь болохоор ямар ч хүнд юм байсан гэсэн хүлээцтэй, төсвөртэй хүлээ. Хүлээ. Үйлдэл хийхгүйгээр хүлээ. Пассив бэ гэсэн утгатай. Тесээдэ гэж. А гамбару гэдэг нь яг эсэргээрээ ямар ч хэцүү байсан гэсэн цааталт нь гарнаа, тэмцээдэ гэдэг утга. Тэгээд философи утга болчихдог. Тэгэхээр одоо бид нар ингээл нөгөө сүм өөцгөл манай бүхчүүл гарч ирээл одоо аа гамбатай гэхэл гамбару, гамбару масуу гэж янз янз юм яриад тэгээд би Японд очиж байж байгаа л ерөөсө гамбару, гамбару, гамбатай гэж яриад би тэгээд асуухгүй одоо яг юу гэсэн утгатай юм бэ гэдэг. Тэгэхээр тэр философиг тайлбарлаж байгаа. Энэ бол зүгээр нэг одоо ингээд тесээ дэвчээдэ гэсэн үг шүү. Энэ бол Япон хүн ямар байх ёстой юм бэ гэдэг одоо санааг илэрхийлсэн гол одоо философи утгана гэж байна. За энэ бол ганцхан Японд ч байдсан биш. Одоо энэ сису гэж үг байгаа. Финланд үг сису гэж. Та нар интернетээр хайгаад үзээрэй. Энэ сису гэдэг Финландууд өөрсдөө үндэстнийгээ тодорхойлохдоо Финланд үндэстнийг нэг үгээр тодорхойлооч гэх юм бол өөрсдөө сису гэж тодорхойлно. Тэр нь бол төсвөр хатуужилтай, зоригтой, зоригтой хүрэхин төлөө гэсэн утгатай үг юм. Тэгэхээр одоо нөгөө нэг бүх юм нь адилхан байхад, соёл нь адилхан, орчин нь адилхан байхад зарим нь ягаад юм сурчаа, зарим нь ягаад юм сурахгүй байгаа юм бэ гэхээр энэ төсвөр хатуужлын асуудал. Энэ нөгөө нэг юмны цаана гарах юмыг хий дуусгах чадварын асуудал. За энэ тэгэд голцоо ямар хүмүүст илүү байгаад байна вэ гэхээр энийг бол ингээд байгласаа өгөгдсөн зүйл биш. Энийг бол сурна. Сургана. Эсвэл амьдрал сургана, эсвэл эцэг эхэн сургана, эсвэл багш нар сургана. А нэг зав сурдаг зүйл юм байл. Тэгэхээр бүгдээрээ төрхтөө зарим нь гамбаруутай, зарим нь гамбарууг үхс утга бол байхгүй. Тэгээд энэ хамгийн их энэ одоо энэ төсвөр хатуужилтай, зоригтой хөрөх чадварыг хадгалж чаддаг хүмүүс нь жишээ нь бол одоо хөгжимчд байгаа. Олон жил одоо нүр их хөдөлмөрийн цаана гарч ийж нөгөө хөгжмөө тоглож сурдаг. Эсвэл тамирчид байна. Тэ мэ? Олон жил бэлтгэл хийгээд энэ юмны цаана гарч ижиж амжилтанд хүрдэг. А тэгвэл заавал амжилтанд хүрнэ гэсэн үг бас биш. Амжилтанд хүрэхгүй ч байж болно. Хамгийн гол нь хичээсэн, өөрөөсөө шалтгаалсан бүгнийг хийх хэрэгтэй гэдэг. За энийг бид нар хүүхдүүддээ зааж өгөхгүй байгаамаа. Энэ одоо миний одоо би өөрөө ч гэсэн одоо 3 хүүхдээ эцэг хүний хувьд бол би өөрөө ч гэсэн энэ дээр их дутагдaltaй байна. Жохон юм хийгээд явж яхад нөгөөх нь ингээд уудаал эрэнгүүт нь за бол гэл одоо гэр бүлийнхаа хүнийг загнаал хүүхд зоочлоо бол одоо тэгээд сонирхгүй байгаа бол гэл хавилчдаг. А гэтэл тэрийг заавал давж гаргаж сурах хэрэгтэй юм бэл. А сургадаг арга замууд байна. Техник технологиуд байна. Тэгэхээр бид нар та нар багш нарын хувьд бол хүүхдүүдэд заадаг, а бид нар тэрийг багш нараа шаарддаг. А хамгийн гол нь өөрсдөө бид нар хүүхдүүдэд энийг сургаж өгөх асуудал чухал юм байлээ. Энэ миний ойлгосноор бол яах гэж сураад байгаа юм бэ гэдгээ хүн бол ойлгох хэрэгтэй. Тэгжээж юм сурна. Тэгэхээр одоо жишээ нь би бол одоо боловсролын хуулинд ямар санаа оруулъя гэж бодоод байгаа вэ гэхээр
жишээ нь одоо хуульч байдаг юм уу, имч байдаг юм уу, энэ мэрэгчлүүдийг бакалаврын 4 жилийн бакалаврын дээд боловсрал эзэмссэн хүмүүсийг хуулийн сургуульд авдаг болмоор юм билээ. Тэгээд одоо хуулийн сургууль чинь одоо их сургууль бол 5 жил, бусад хуулийн сургууль бол 4 жил нөгөө бүх нөгөө дээд боловсралтай хүний эзэмших ёстой мэрэгчлүүд сэдвүүдийг чинь нийлүүлж байгаа заачаад байна шүү дээ. Тэ мэ? Тэгхгүйгээр ерөнхий дээд боловсралтын суур мэдлэг нь олгочоод тэндээсээ хуулийн нарийн мэрэгжлийн олох хэвээр байна гэж би бол шинэ хөвдө бодоод байгаа. Тэгээ нэг багш нартай ярихлаар багш нар их сургуулийн багш нар бол яг тийм ээ, яг зөв. Амьдрал дээр харагдаад байна. Ажиллаж байгаад хуулийн сургуульд орсон хүн бол шал өөр сурдаг гэж байгаа байхгүй. Зорилгоо ойлгоц. А би хуульч болно. Яагаад вэ? Ийм. А амьдрал дээр ийм хэрэгтэй байдаг гэд өөр сурдаг. А тэрийгэ мэдхгүй хүүхд бол сурсаар өөрөө сурж ийн гэж бодоод төгсөө явчдаг. Амьдрал дээр нь энэ хэрэг болдог. За дараагийн нэг юм бол энэ юм сурахад миний ойлгосноор бол амьдралд хэрэгтэй маа гэдэг ойлгох хэрэгтэй байна. Би бол энийг одоо олон удаа өөрийнхөө жишээн дээр ч гэсэн олон удаа харж байгаа юм. 10 жилийн ямар ч хичээл байсан гэсэн амьдралтаа ууж өгмөр юм бэл. Тооны хичээл байсан ч гэсэн амьдрал дээр нь ууж өгдөг. Хилний хичээл байлаа амьдралт нь ууж өгдөг. Тэгжээж нөгөө хөөх чинь аа энд амьдрал дээр нэрээ тэгдэг штэ гэд энэ нэг нэрээ тийштэй гэдэг нэг үг байдаг штэ монголчууд бид нар ингээл юм ярихлаар нэрээ тийштэй гэд. Яг энэ нэрээ тийштэй гэдгийг л хөөхтөд хичээл болгон дээр л ойлгоод авах юм бол сонирхоод сураад авах юм шиг үнэ гэж би ойлгоод байна. За дараагийн нэг бидний ерөөсөө энэ боловсролын тогтолцоонд огт хийхгүй хайчаад байгаа юм бол энэ тоглоом. Ерөөсөө хүүхдүүдэд тоглохгүй байгаа хэрэггүй. А хүүхэд бол төрхөөсөө ахгуулаад тоглож яж юм сурдаг. Яагаад вэ? Яагаад гэвэл энэ хамгийн хурдан бөгөөд хамгийн үр дүнтэй арга. А бид нар ерөөсөө тоглоулдаг. Би хэдэн жилийн өмнө Финляндд нутгийн удирдлагын асуудлаар нэг туршлага судлах гэж нэг хуулийн төсөл хийж байхдаа бид нар очиод тэгээ нэг сургуулаар нь орсон багхгүй. Тэгээ орсон чинь ингээд одоо энэ том зааланд чиг ингээд том зааланд 20-30 хүүхэд сууж байгаа. Тэгээ шалан дээр ингээд тоглоол. Хэдгүүр ангийн хүүхдүүд гэсэн 4-р ангийн хүүхдүүд гэж. Ямар ч парт март багхгүй энэ тэр нэгэ тоглоо. Тэгээ зарим нь 2-оороо, зарим нь 3-оороо, зарим нь багштайгаа яриад, зарим нь доошоо ганцаараа ном уншаал. Гэхдээ та нар одоо юу хийж байгаа юм бэ гэсэн чинь физикийн хичээл орж байгаа юм. Ийм физикийн хичээл ордом юу орж байгаа юм гэдэг гэсэн чинь өнг ялгах нөгөө одоо ингээд яаж ингээд өнг ялгардаг юм бэ? Нөгөө чи нөгөө долгионы чи нөгөө урт богносоо шалтгаалаад янз янзын өнг ялгарч гарч штэ тийм ээ. Тэрийг зааж өгч байгаа юм а гэж. Тэгэл янз янзын юм нь тоглоулаад тэгэл ингэж үзэл ногоон болгоод ингэж үзэл цэнхэр болгоод ингэж нөгөө физикийн хичээлийг заагаад байгаа байхгүй. Тэгэд юм сураад нэлээ хэсэг ороод ингэнгүүт нь хооронд нь нийлүүлээд сурсан юм нь бие биенд нь заалгаад байгаа. За чи сурж чи сураагүй байна уу? Ингээ хүүхдүүд бие биендээ заагаад эхлэхлээрэ багшаасаа сонсохоос биеүнээсээ сонсонгуудаа илүү сонирхоод сураад байгаа. Тэгвэл тоглоомыг бол бид нэр ерөөсө орхицсан байлээ. Тэгээд тэр Финляндийн тэр багшнараас захирлаас нь асуухад хүүхэд сургууль дээр нэг хамгийн урттай 6 цаг болдог гэж байгаа байхгүй юу? Бүр хамгийн багадаа 2-оос 2 цаг 30 минут тоглоно гэж байгаа. Тоглоно. Тэр баг ангийнхан бол бүрэх тоглоно, ахлах ангийнхан ч гэсэн гадаа тоглоно. Гадаа тоглохдоо одоо манай ингээл хүүхдүүд гадаа тоглож байдаг л да. Ингээл хаяа харахлаар чинь багш нар ингээл хоорондоо эсвэл тамхи татаал эсвэл уцаараа яриад эсвэл хоорондоо юм яриад хүүхдүүд нь тэнд тоглоод байдаг. А тэр Финляндийн хүүхдүүд гадаа тоглож байгааг нь би харахлаар ерөөсө багш нар дунд нь орцсон. Тэгээд тоглоом болгоно хичээл. Тоглоом болгоно хичээл. Тоглож явахдаа л яг тэр хичээлийнхээ хөтөлбөрт оруулсан. За гадаа тоглоно шүү. А энэ өнөөдөр гадаа тоглохдоо одоо юу гэдгийг дэлхийн таталтын хүчин тухай гравитацийн тухай одоо хэдүүлээ ярина шүү гэдэг. Ингээл хичээл заагаад байгаа байхгүй. Тэгээ энийг бид нэр их ашигламаар юм бэлээ. За хурч барьж тэмтэрч өөрөө хийх замаар сурах нь бол их чухал юм байнамаа. За энэ хамгийн гол юм бол энэ сурахд суралцах. За энийг бол хэдүүлээ дараагийн юм дээр ярий. За тэгэд энэ гүйцэтгэх чадвар. Төрөний миний яриад байгаа нөгөө гамбару. Тэгэд одоо энэ орчин үед энэ сэтгэл судлалд их анхаарал хандуулад байгаа. Executive functions гэж байна. Executive functions. Энийг та нар интернетээс ороод үзээтгэрэй. Executive functions гэхэлэр бид нар бол нөгөө гүйцэтгэх чадвар гэж орчуулдаг байхгүй юу? А гэтэл сэтгэл судлалд хүний энэ тархины тарих судлалд executive function гэхэлэр арай өөр юм яриад байгаа. Юмиг одоо ямар нэгэн үүрэг даалгавар ирлээ гэхэд энийг яаж хийх вэ? Ямар дистраалтай хийх вэ? За энийг хийхэд бол би юу сурах вэ?
сурахта ямар дистраттай сурах вэ? Төлөвлөгөө гаргаж сурах. За төлөвлөснийхаа дараа төлөвлөгөөгөө дистраттай хэрэгжүүлж сурах. А төлөвлөгөөгөө хэрэгжүүлээ явж итэл болохгүй байх юм бол тэрийгэ газар дээр нь засаад тэр заснаараа хэрэгжүүлээ сурах. Тэгэл үр дүн төрж чадах. Энэ бол одоо айгүй чухал. Өөрөөр хэлбэл хийсэн ажлаа дуусгах, ажил хийхдээ дистраттай төлөвлөгөөтэй ажиллах гэдэг асуудал их чухал байгаа маа. За товчхондоо бол одоо би энийг энэ хамгийн сүүлийн энэ слайдера дуусгамаар байна. Энэ бол одоо хүний тарих гэдэг бол огторгүй юм аа. Хэмжээ хязгааргүй юм аа. Сурахгүй чадахгүй юм гэж хүнд байхгүй юм аа гэдэг одоо оптимист буюу өөдрөг мессежер энэ яриагаа өндөрлөё.